Интернетэд тавигдсан хамгийн аймшигтай бичлэгүүд. Хорвоо ертөнц дээр нууц нь үл тайлагдах, сонсоход ч айдас төрөм үйл явдлууд ихээхэн болдог. Дээр үед бид ам дамжуулан эдгээр аймшигт түүхийг ярьдаг, сонсдог байсан цаг хэдийн өнгөрч, интернет хэмээх хайсан бүхнийг гаргаж ирэгч чидэт толь бидний амьдралд орж ирсэн билээ. Ингээд та бүхэнтэй интернетэд тавигдсан хамгийн аймшигтай болоод хачирхалтай бичлэгүүдийг танилцуулъя. 15. Pretty Woman. Эдвард Мускар гэх энэ эр дуучин Рой Орбисны Pretty Woman гэх алдартай дууг дуулж буй бичлэгээ интернетэд байршуулжээ. Түүний өрөвгөр цагаан үс, нүднийх нь эргэн тойрондох гүн хөх туяа, айдас төрүүлэм харц нь хүн бүрийн жихүүцийг хүргэж байсан ч тухайн үед хэн ч түүнийг гэмт хэрэгтэн гэдгийг мэдээгүй юм. Тэрээр өмнө нь хүчингийн хэрэг үйлдэж байсан бөгөөд энэ бичлэгээ хийх үеэрээ дараагийн хохирогчийг хайж судлан байсныг цагдаа нар илрүүлсэн байдаг. 14. Анхны эмэгтэй сансрын нисгэгч. 1961 оны 5 дугаар сарын 16-нд Оросын холбооны улс сансрын нисгэгч эмэгтэйг задгай сансарт илгээсэн юм. Гэвч бүх зүйлс буруугаар эргэж түүнтэй холбоо тогтоох аргагүй болжээ. Харин сүүлд бүсгүйн сүүлийн мөчөө тэмдэглэн үлдээсэн хуурцаг олдсон бөгөөд түүн дээр тэрээр температур дээшилж амьсгалах аргагүй болж айж байгаа тухайгаа ярьсан байдаг билээ. Үүнийг сонссон хүмүүс ихэд эмзэглэн харуусаж түүний төлөө нулимс унах нэгэн ч байсан юм. 13. Гахайн бие. Хаана хэн энэхүү бичлэгийг хийж олонд хүргэсэн нь тодорхойгүй байдаг. Тус бичлэг нь минут 16 секунд үргэлжлэх бөгөөд газар доорх нэгэн хонгилд хэсэг бүлэг сүнс агнагчид эрэлхийн явж буйгаар дүрслэгдэнэ. Учир битүүлэг хаалгыг нээхэд үл таних дүнсгэр хоолой надад гахайн бие байгаа хэмээдэг бөгөөд аймшигт чөтгөрийн дүрс ч бичлэгт буусан байдаг. Тэд анхандаа юу ч харж сонсоогүй байсан ч бичлэгээ хэд хэд ухрааж удаашруулж үзсэний эцэст чөтгөрийн дуу хоолой дүрсийг олж хараад ухаан нь балартаж байсан гэдэг. 12. Аймшигт инээд. Нэгэн компани бяцхан охидод зориулан зогсолтгүй инээдэг хүүхэлдэйг бүтээсэн бөгөөд бүтээгдэхүүнийхээ сурталчилгааг интернетэд байршуулсан юм. Хүүхэлдэй шулмын инээдээр хүүхдүүдийг ховсдон дагуулан инээж буйгаар гардаг тус бичлэгийг 69 сая гаруй хүн үзсэн байдаг бөгөөд үзсэн бүх хүмүүс айж эмээж эвгүй санагдаж байгаа тухайгаа сэтгэгдэл хэсэгт үлдээжээ. 11. Муу ёрын тоо 666. Нэгэн хэрэглэгч YouTube хуудсанд нэвтрэн 666 гэх хайлтыг хийжээ. Хэд хэдэн удаа хайхад үл ойлгогдом аймшигт бичлэгүүд гарч ирж байсан бөгөөд болиулах гэж оролдоод бүтэлгүйтэж байлаа. Компьютероо шунтрааж болохгүй байсаар гэнэт бичлэгүүд дууссан ажээ. Энэхүү хачирхалтай аймшигтай бичлэг нь олон нийтийн сүлжээнд тавигдсан даруйда хүмүүсийн анхаарлыг татаж 666 гэх хайлтыг хийж үзээгүй хүн гэж бараг үгүй болсон. Хүмүүс өдгөө ч тус бичлэгийн учрыг олж чадаагүй байгаа нь хачирхалтай. 10. Урд хөлт Ааз. Энийг эхэндээ харахад овоолоостой өвс мэт харагдана. Гэвч энэ бол асар олон аалзнууд юм. Ялангуяа аалзнаас сүнсээс айтал айдаг хүмүүс тус бичлэгийг үзэн ухаан алдах нь холгүй орилж хашгирдаг. Хэдий тийм ч олон сая хүмүүс энэ бичлэгийг дахин дахин үзсээр байдаг гэнэ. 9. Шөнийн зам. Хүн бүр л шөнийн зам аюултай, ялангуяа шөнө зам дээр таарах танихгүй хүмүүстэй уулзахаас зайлсхийх хэрэгтэй гэдгийг мэддэг хэдий ч нэгэн залуу тавхан хормын буруу шийдвэрээсээ болж амиа алдах шахсан юм. Энэхүү бичлэг дээр тэрээр шөнийн сэлүүхэн замд явж байтал зам дээр зогсох тэмдэг барьсан залуу тусламж хүсэн зогсож байлаа. Жолооч юу болсныг асуухад залуу эр тэрэн лүү дөхөн халааснасаа ямар нэгэн зүйл гаргаж ирэхэд жолооч ум хумгүй хаа заа гიშгэн зугтаж байгаа зэргийг дүрсэлж үзүүлсэн бичлэг ажээ. Энэ нь хүмүүсийн айдсыг төрүүлэхээс гадна сургамж болгож өгсөн байдаг. 8. Урилгагүй зочин. Нэгэн залуу гэрээс нь хоол хүнс алга болж байгааг гайхан найз бүсгүйгээ сэм хардаж өрөөндөө нууц камер байршуулсан байна. Гэтэл камерт найз бүсгүй нь биш, өөр нэгэн бүсгүйн дүрс буусан нь айдсыг төрүүлж орхив. Залууг орондоо ормогц үл таних нэгэн бүсгүй гарч ирж хөрөгчийг хоосолж зурагт үзэж угаалгын өрөө орж яг л гэртээ байгаа мэтээр аашилж байсан бөгөөд тэрнийг босонгуут нуугдаж байжээ. Гэвч тэрхүү эмэгтэй хэн байсныг хаана нуугдаж байсны учрыг олж чадаагүй гэдэг. 7. Sugar Rice Krinkles. Зар сурталчилгаа бол бүтээгдэхүүнийг борлуулах хамгийн зөв шийдэл байдаг. Гэтэл нэгэн компани бүтээгдэхүүнээ алиалагчаар сурталчлуулж олон хүний зүрхийг зогсоох шахсан байна. Алиалагчаас зүрхээ сугартал айдаг хүмүүс таны санаснаас ч олон байдаг. Тиймдээ ч тэрхүү сурталчилгаа нь амжилт олох нь бүү хэл олон хүний айдсыг төрүүлж байсан юм. 6. Сахлын хөөсний тэрвэндэн тамлалт. Тус бичлэг нь 80 эсвэл 90-ад оны үед хийгдэж байсан боловч өдгөө ч гэсэн хүн бүрийн эвгүйцлийг төрүүлсэн хэвээр ажээ. Нүүрэндээ битүү сахлын хөөс түрхэн сууж буй залуугийн харц болоод амандаа хийсэн бильярдын бөмбөг нь тэрнийг тамлуулж байгаа болов уу гэх сэтгэгдлийг эрхгүй төрүүлнэ. 5. Парисын аймшигт агуй. Парис хотод байрлах 300 км-ийн урттай сүлжээний туннелийг аюултай хэмээж орохыг хориглосон байдаг. Харин бичлэг хийж буй тус залуу тийшээ орж төөрөн хаашаа явахаа мэдэхгүй ийш тийш явж эргэсээр нэгэн хачирхалтай зүйлийг харан зог тусч камераа хаян зугтаж байгаа нь бичлэгт тод харагдана. Харин залуу яг юу харж цочирдон ухаан мэдрэлээ алдан гүйснийг хэн ч ойлгодоггүй. 4. Элиза Ламын хачирхалтай үйлдэл. Энэ бүсгүйг Элиза Лам гэдэг бөгөөд цахилгаан шатанд орж ирээд маш хачирхалтай үйлдлүүд хийж байгаа нь бичлэгт дүрслэгдсэн юм. Хэн нэгнээс айж зугтааж буй мэт түүний үйлдлийг хэн ч ойлгоогүй билээ. Харин удалгүй түүний цогц тус барилгын дээвэр дээрээс олдсон бөгөөд хэн яаж хөнөөсөн зэрэг нь тогтоогдолгүй нууцлаг хэвээрээ үлдсэн байдаг. 3. Аннализ Мишель. Тэрээр багаасаа их шүтлэгтэй нэгэн байсан бөгөөд өсвөр наснд байхаасаа хачин жигтэй үйлдлийг өөрийн мэдэлгүй хийж сүүлдээ хараалд өртөн ухаан мэдрэлээ алдсан байдаг. Ийм байдалтай байсаар хоол тэжээл шингэний дутагдалд орж нас барсан билээ. Харин түүний байдлыг илтгэсэн нэгэн бичлэг байдаг бөгөөд үүнийг дүрсжүүлэн олонд хүргэсэн нь хүн бүрийн айдас чихүүдэс болон хайрлан өрөвдөх сэтгэлийг төрүүлж байсан юм. Шинжлэх ухааны хэлэнд үүнийг чөтгөрт эзэмдүүлэх гэж тайлбарлах нь бий. Түүнчлэн шулам хэмээх аймшгийн киног түүнээс сэдэвлэн хийсэн юм. 2. 9-р сарын 11. Америкийн Нэгдсэн Улсын хар өдөр хэмээн тэмдэглэгдэн үлдсэн 9-р сарын 11-ний өдөр Аль-Каида бүлэглэл Америкийн худалдааны төв болох хоёр өндрийг бөмбөгдөн олон мянган хүний амь насыг авч одсон билээ. Харин тус өдөр зуурдаар амь насаа алдсан Кевин Косгроув хэмээх эрийн 911-тэй холбогдсон яриаг дүрсжүүлсэн бичлэг олонд хүрч айлгасан юм. Тэрээр 911-тэй холбогдож би 105 давхарт хэдэн залуусын хамт байна. Биднийг хурдан ирж авраач. Энд амьсгалах арга алга. Бидэнд хүчил төрөгч хэрэгтэй байна. Гуй хурдан ирээч дээ. Бид чинь залуу хүмүүс үхэхэд дэндүү эрт байна шүү дээ. Гуй. Эхнэр маань намайг зүгээр гэж бодож байгаа шүү дээ. Хүүхдүүд минь намайг хүлээж байгаа гэхчлэн ярьсан нь хүн бүрийн сэтгэлд айдас, харуусал төрүүлсэн юм. Тус бичлэг интернетэд тавигдмагцаа шууд л олон сая хандалт авсан байдаг. 1. Каталон дахь нууцлаг эр. Хэсэг залуус Каталон хавийн ойд явж байгаад замаа алдан төөрч гэрэл тусах үүднээс бичлэг хийж явжээ. Гэтэл тэдний камерт нэгэн жигтэй зүйл хальт үзэгдсэнд залуус сайн нягтлан хартал үл таних аймшиг төрхтэй эр сууж байлаа. Мөн тэдний ум хүмбүү зугтааж байгаа зэрэг нь ч бичигдсэн байдаг. Тэд ч тэр энэхүү бичлэгийг үзсэн хүмүүс ч тэр үл таних эрийг хэн гэгч юу болохыг ойлгодоггүй бөгөөд чөтгөр шулам сүнс хий үзэгдэл гэхчлэн тайлбарладаг байна.